Та бүхэн зар мэдээ сурчлагаас сони редакцэд ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээцгийн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Ирээнт хоолны газарт ажил давна, архт амь хэрэглэдэггүй гаж муу зуршилгүй хүн авна. Цалин тохирн. Харилцах утас 9162942 8816 2942. Хүүхдийн хувцсны цэгт ойдлчин авна, туршлагатай олон ажил ойдл хийсэн байвал давуу тал болно. Байрлал сансар цалин тогтмол 400 мянга, ажлын 6 өдөртэй. Харилцах утас 9191 9911. Баян хөшөөний баруун салаанд худаг буудалтай ойр хашаандаа шинээр баригдсан 10 харьцах 6 метрийн хэмжээтэй хүнсний дэлгүүртэй эрүүл тэгш газрыг овооны буудалд хямд зарна. Үн 30 саяд бичиг баримт бүрэн. Харилцах утас 8912 9043. Хоттой ойрхон газар бэлэн мөнгөөр яралтай худалдаж авна. Харилцах утас 8922 2222. Амгалан хотхонд канад технологи Америк загвараар баригдсан өвөл зуны байшин зарна. Харилцах утас 8880 1871. Орбитийн хуучиц төв зам худаг буудалд ойрхон 12 харьцах 6-гийн өвлийн байшинтай түлэн үрсний амбартай маш тохлог хашаа байшин зарна. Харилцах утас 8972 9999. Сансар дэд бүтцэдтэй нэг айлын 1.7 хэмжээтэй газар зарна. Газар эргэн тойрон дэд бүтцэдтэй хаус болон орон сууцаар хүрээсэн тул орон сууц болон үйлдвэрийн зориулалтаар ашиглах бүрэн боломжтой. Харилцах утас 9 9 50 8. Сонгойрхон дүүрэг 24-р хороонд байрлах 700 м квадрат газар 8 харьц хар уу хэмжээтэй 2 давхар тоосхон байшин 380 зөвшөөрөлтэй 72 м квадрат ажлын байрны хамт зарна. Хүсвэл ажлын байрыг тавилгын бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Харилцах утас 9665 9377. Баян зүрх дүүргийн зам дагуу 1800 м квадрат газартай авто засвар дэлгүүр ажиллаж байгаа байршил сайттай үйл ажиллагаа явуулаад 20 жил болсон төвийн бохирдтой ямар ч зориулалтаар ашиглах боломжтой газрыг яралтай зарна. Мөн 10 айлын хүсний суцтай. Харилцах утас 9499 3934 9999 3934. 13-р хараалалт бүх төрлийн зориулалтаар ашиглаж болох нэг давхрын өрөөнүүд түрээслүүлнэ. Харилцах утас 88 тэгтэг 45 55. Сүхбаатар дүүрэг 16-р хороо Бэлгийн 33-ын 2-р гудамжны 31 тоотод байрлалтай амны орон сууцны барилгыг эзэмшил газрын хамт худалдана. Байшингийн цэвэр ашигтай талбай 403-57 м² 0-15 га газартай. Автобусны буудал 200 м, сургууль 500 м, худаг 200 м, эмнэлэг болон гал команд 600 м зайд байрладаг. Харилцах утас 96 тэгтэг 37 87. Баян зүрх дүүрэг Жуукийн музей хойно Роми энд Жюльет орон сууцны үйлчлэгээний төвийн 2 давхарт бүх цонхон наран талдаа 7465 м² худалдаа үйлчлэгээний талбай зарна. Харилцах утас 94 тэг 5 9 тэг 1. Баян зүрх дүүрэг зам дагуу байршил сайтай ямар ч зориулалтаар ашиглах боломжтой. Одоогоор авто засвар үйлчлэгээ тасралтгүй явуулж байгаа 1800 м квадрат газартай төвийн бохирт холбогдсон газрыг яралтай зарна. Жич үйл ажиллагаа явуулаад 20 жил болсон. Харилцах утас 9499 3934 9999 3934. Өвөрмөц дизайн загвар хийцтэй гэр ресторанийг зарна. Харилцах утас 9 7 24 97 96 66 тэг 44 86 88 59 99. Зайд зах моторын тосны буудал асайд худалдааны төвийн баруун талаараа дээшээ өгсөөд дулаахан цэвэрхэн интернеттэй камертай авто зогсоолтой цэвэрхэн тохлог нийтийн байр нь том жижиг өрөө хөслүүлнэ. Харилцах утас 96 62 63 53 98 18 61 30 88 85 10 21. Баян зүрх дөрөв 13-р хороолол Натур төвийн урд шинэ Монгол сургуулийн баруун талд 36 м квадрат шинэ 2 өрөө байр түрээслүүлнэ. 6 сараас доош 650 мянга, 6 сараас дээш бол 550 мянга. Харилцах утас 8844 44 88 91 37 53. Хороолын эцэс модны 2-оос шинэ гэмтэл явах зам дагуу байрлалтай 40 м квадрат 2 өрөө байр яралтай зарна. Жич 78 саяас ярна. Өвөлдөө маш дулаан, бүх зонхон наран талдаа сургууль зэцэлэгтэй залгаа автобусны буудал эмнэлэгтэйгээ ойрхон. Харилцах утас 98 тэг 1 20 15 93 11 93 94. 1-р хороолол 32-р байр 2-р орц 3 давхарт 4 өрөө байрыг дулаан гаражийн хамт зарна.
харилцах утас 9916-2982-8816-2942. Баруун дөрүн замын Нарантуул зошит буудлын зүүн талд байрлах 50,000-ын 2 давхрын иж бүрэн засвар хийсэн 2 өрөө байрыг яралтай зарна. Харилцах утас 9955-910-88-9-7-74. Баруун дөрүн зам Мөгөөжийн урд Хуучнаар тээврийн довчоо 5 дугаар хороолол 2 дугаар байр засвартай 1 өрөө байр зарна. Цэцэрлэг буудал яг хажуудаа. Харилцах утас 96-59-94. Хотын төвд 1-р эмнэлгийн урд Төргөн 103-ын хажууд Элчингийн хороололд Элит хотхонд 3 давхрын 3 өрөө байр зарна. Ах хүнтэй яриад өгөн 1 метр квадрат 2,800,000. Харилцах утас 99-7-11-18-96-87-14-14. Голден Вилийн хажууд яралтай 3 өрөө байрыг авсан үнээрээ зарна. 8% зээлд хамрагдах боломжтой, цэвэрхэн дулаахан 24 цагийн харуул хамгаалалттай. 2 ариун цэврийн өрөөтэй, хувцсны өрөөтэй. Харилцах утас RTGS-11-77. Сонгайхан дүргийн 21-р хороололд Орчлон хотхонд хамгийн сүүлд ашиглалтанд орсон 40-р байранд тавилгатай 3 өрөө 70 метр квадрат байрыг яралтай зарна. Тавилгууд чинээрээ байгаа тул зарна. 1 метр квадрат 1,570,000. Харилцах утас 99-98-39-11. 2 өрөө байр яралтай зарна. Өвөлдөө маш дулаахан 8% зээлд хамрагдах боломжтой бөгөөд зээлийн асуудалд тусламж үзүүлэх боломжтой. Гаднах тоглоомын талбай нь байрны дундаа байдаг тул хүүхдэд аюулгүй. Харилцах утас 99-10-769. Баянзүрх дөрөв кино үйлдвэрт 5 давхар байрны 1 давхарт 3 өрөө байр зарна. Харилцах утас 98-8-33-39-88-81-94-12. Модны хоёрт White House-ын замын хойно Elegance Town-д 7615 метр квадрат 2 ариун цэврийн өрөөтэй бүх үйлчлэгэндээ ойр байрлал сайн 3 өрөө байрыг зарна. Харилцах утас 99-19-76-48. 13 дугаар хороолол миний дэлгүүрийн ард супер засвартай 2 өрөө байрыг зарах буюу түрээслүүлнэ. Харилцах утас 89-75-59. Дээр үеийн бурхан дахил том жижиг зурмал бурхнууд шүр хит хутга, домб, сав суулга, шүр авдар, ширээ, мөнгөн аяга эдлэлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Харилцах утас 99-24-29. Хятад хэлний ярианы дадлагын санхүү нэгтлэн барилга уул уурхай мэрэгжлийн хэл хичээл зар. Мөн эхлэн сурагчдын ангид эсэлд авна. Цөөн тоотой 68 цаг нь 350,000 харилцах утас 96-44-14-46. Хаяг Баянзүрх дүрэг 12 дугаар хороолол MW Plaza 104 тоот. Австрид сурцгаая. 2015-2016 оны хичээлийн жилийн эсэлт эхэллээ. Мастерт, Мойс, Тис, Хайсин, Бакалавр төгссөн оюутнууд төгссөн мэрэгжлийнхаа дагуу зэрэгээ ахиулан суралцах боломжтой. Мастер нь 2 жилийн хугацаатай. Харилцах утас 99-7-69-6-72-69-6. Керамик хар зураг, уран зургийн ангиуд хичээлж байна. Хаяг Баянгол дүрэг 16 дугаар хороо, Гандангийн дэнж, Шар ордон F1 давхар. Харилцах утас 99-88-72-72. 3D Max AutoCAD хосолсон мэрэгжлийн сургалтанда эсэлт авч байна. Харилцах утас 94-94-50-50. Фотомаркийн том очооны шалаанц 2 машин зарна, үн 1 машин нь 35 сая. Харилцах утас 99-16-29-42-88-16-29-42. Унсан мөргөлдсөн машин авна, өндөр төвшөнд засаж үйлчлэнэ, баталгаа гаргана. Харилцах утас 91-96-36. Бүгдөрлийн автомашины радиатор баталгаатай засварлана, радиаторын дээд болон доод банк салина. Харилцах утас 88-11-26-42. Цэвэрхэн ланд 100 зарна, харилцах утас 96-64-69-68. Бүгд найрамд хятад ард улсын альч мууч хотод зочид буудал онгоцны тээзийн захиалга хийж өгнө, хүсвэл найдвартай хөтөж орчуулагч гаргаж өгнө. Харилцах утас 96-44-14-46. Солонгосын шалны халаалтын системүүдийг үйлдвэрээс нь түргэн шуурхай, найдвартай зах зээлийн үнээс маш хямдар байнга нийлүүлж, угсарч үйлчилж байна. Хувь хүн албан байгууллагатай хамтарч ажиллана. Харилцах утас 99-59-5-94-51-19 98-52-64-91. 2006-онд үйлдвэрлэгдсэн 2015 оны 1 сард орж ирсэн 1.8 мотортой Toyota Premio 39,000 км явсан мөнгөлөг сарал өнгөтэй машиныг 15,200,000 зарна. Харилцах утас 96-65-18-84. 2014 оны 5 сард Монголд орж ирсэн Nissan Titan машин зарна. Өвөл зүүнний шин дугуйтай, смарт түлхүүртэй, залгаж салгадаг мосттой. Бэлэн мөнгөөр авах хүнд сайн ярина.
харилцан худалдас 99812223. Өдөрлөг болон бизнесийн зохиц сургалтанда эсэлт авч эхэллээ. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн буудлын замын эсрэг талд 5 давхар шар байшин 4 давхарт 403-404 тод. Харилцах хутус 70-366-91-66-366-99-29-366. Та бүхэн зар мэдээ сурчлахаас сони редакцад ирүүлсэн телевизийн заруудыг мөн ZARMEDEE.MN сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнийг зарлуулсан байгууллага болон хой хүмүүс бүрэн хариуцна. Та телевизэд зараа өгөх хүсвэл Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон мөн ZARMEDEE.MN сайтын онцлог зар болонд хандна.